Жог давс ичих үү? Сургаа. Тэг тэг. Жохон давс ич. Аа. Ер нь их нэг загас чи өөрөө өөрнөө самцтай учраас нэг юу яадаг вэ? Усан жоох их үү гайгүй юу? Гайгүй зүгээр шүү дээ. Манай өсөлт чинь бас зэрлэг сонг ихтэй. Жижиг хутга явлаа. Энэ хаана үрдээ? Өө одоо хаасаа. Одоо энэ хөвсгөл нуураас чинь эгийн гол ганцаараа Эгийн гараа. бол ганцаараа гарч. Тэгээд Дэлгэр мөрөн чинь эгийн голтойгоо бас ер нь тэр нийлнэ те. нийлнэ. Тэр хөвсгөлийн аршаант дээрс нэг таван голын бэлчиргээд байгаа шүү Аа дээ. за тийм тийм. тийм. Тэгээд тэр чинь аа тэндээс чинь нөгөө таван гол нийлж байгаа байхгүй юу? Тийм. Нэг үүрийн гол, эгийн гол, үүрийн гол. Аа, Тэнгисийн камп тэмдэж Тийм, шүү дээ. яг зөв. Тэгээд цаанаас чулуутын гол орж ирээд, тэгээд дэлгэр мөр орж орж ирээд, тэгээд ингээд таван гол нийлгээд, тэгээд тэндээсээ сэлэнг болж байгаа байхгүй. Сэлэнг мөр нэг их шнэ. Юу буцалж шít. За, гаргая гэмий. За, Супер. Аа зүг зүг. Өө ятг. Аа тэг ингээд өөр аяндаа ингээд ингээд салаал гараад ирэх хэвээр л да. Өрмээр бол Гоё наа. Зя. Аа жоохон бэртайхан шиг ичч те. Хөвсгөл нутгийнхан цэнгэг усныхаа загсаа ашиглан хуушуур хийх нь нийтлэг. Загсаа урьдчилан чанаж болгон, ясыг сайтар түн амталж, шанзлан, зөөлөн гал дээр жигэж чарж болгон гайхалтай сайхан амтыг бүтээн.